сайн байна уу? Бид өнөөдөр танд гайхалтай гоё мэдээд дуулгая. 30 хоногт 30 хүний амьдралыг өөрчлөе. Уран дараа явуулж байна. Яагаад энэ аяны хийх болсон талаар, яаж таныг энэ гоё аянд амжилттай оролцож болох талаар энэ видеон дээрээ дэлгэрэнгүй ярилцъя. Ингээд Моникага урьж байна. За баярлалаа. За сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд Англи улсын Лондон хотоос Нима бит хоёр өнөөдөр тантай уулзч байгаадаа төвлөрийг баяртай байна. Тэгээд энэ удаагийн маань видео онлайн уулзалт гэж ярьдаг энэ бичлэгүүдээс бусад бичлэгүүдээс шал онцлог өөр байгаад байгаа. Яагаад гэвэл бит хоёр танд зориулсан гайхалтай гоё үнэхээр гоё билэгтэй. Яагаад гэвэл энэ билгийг бид нар урд өмнө хизээж хийж байгаагүй. Аа тэгээд 30 хоногт 30 хүний амьдралыг өөрчлөе. Яг цагаат бол бид нар 30 хоногийн дотор 3 сая монголчуудын амьдралыг өөрчлөё гэж байгаа юм шиг л баг бүтээрийн сэтгэл их тогтж байна. Яагаад гэвэл энэ боломжийг энэ цаг мөчийг гаргах гэж энэ одоо аяны зохион байгуулалтын төлөө бүтээр маш их хөдөлмөрлсөн. Аа тэгээд үнэхээр одоо энийг болгочихыг гээд 6 сарын одоо энэ хитэн сар өдрүүдэд бид нэр одоо яаж ажиллах вэ гэдэг талаар бүтээр нэлээ их нухацтай бодсон учраас энэ шийдлийг гаргасан байнамаа. За тэгээд одоо танд яагаад би энэ аяныг одоо хийх болсон талаар ер нь одоо яг юу яриад байгаа бай жоохон дэлгэрэнгүй яриа тийм ээ. За тэгэхээр ер нь одоо ийм байдаг л да. Та бол би та бол намайг мэдж байгаа. Би бол яг хоо монголчуудын амьдралын бэрхшээлийг шийдэх юмсан гэдэг зорилгоороо тийм монголчуудын амьдрал тулгараа гэдэг өдөр тутмын амьдралын болгоод өнгөрөөд ийм хэцүү асуудлыг шийдчих юмсан гэдэг хүсэл зорилгоороо амьдралын дасгалжуулагч, бизнесийн дасгалжуулагч гэж энэ мэрэгчлүүд рүү бүр үнэхээр чин сэтгэлээ зориулж ингээд орж ирсэн хүн байгаа гэдэг та зарим нэг хүмүүс гадарлаж байгаа бах. А ялангуяа та манай одоо энэ имейлийг одоо энэ видеог имейлээрээ дамжуулж үзэж байгаа бол яа харахгүй та багахын хэмжээгээрээ миний одоо ямар зорилгоор ажилладаг вэ гэдгийг мэдж байгаа, ойлгож байгаа, хүндэлж байгаа магадгүй тэр чиглэл та өөрөө ч бас ажиллах хүсэж байгаа хүн болов уу гэж би дотроо найдаж байна. Тэгэхээр миний одоо дасгалжуулагч болчоод их хвчнээ их юм сурчаад ингээд ажилтдаг юм маань бас нэг талаараа бас цаг хугацааны үед нэгэн жоох хязгаартаа тэр болгон хүссэн хэмжээний хүмүүстэй хүрч ажиллаж чаддаггүй тиймэрхүү сул талууд их гардаг л да. Яагаад гэвэл би нэг хүнтэй тулж ажиллаад эсвэл одоо зөвхөн одоо юу гэдэг нь надад цаг авсан хүмүүстэйгээ л би ажиллах боломжтой. А гэтэл надад цаг авсан хүмүүсийг дасгалжуулалт авч байгаа хүмүүс үнэхээр амьдрал нь өөрчлөгдөв. Үнэхээр бүр ийм гоё юм байдаг юм байна штэ гэдэг. Үнэхээр сэтгэлэн догдлоод ирдэг үед маш их байдаг. Харамсалтай нь маш олон монголчууд бол дасгалжуулалтын төлөөд ингээд надтай ингээд ганцаарч ажиллахад болоод ер нь жоохон хэцүү. Би бол тэрийг ч бас гадарладаг. А гэхдээ бол би надад тэрхээс өөр арга байдаггүй. Ягаад гэвэл би гадаад бас амьдарч байгаа. Тэ өөртөө гэсэн тодорхой үр дүн гэр бүлийг, ар гэрийг авахын тулд би тодорхой хэмжээний тийм хөдөлгөр хүлсийг тавихаас өөр арга байдаггүй. А тийм учраас би хэр баргийн одоо үнгийн үйлчилгээ үзүүлээ ч юм уу үнгийн зориулалт гэж нэ бид нар онлайнаар ингээд онлайн уулзалт хийгээд хүмүүст видео хийгээд ингээд тавьдаг ч гэсэн яг амьдрал дээр энэ маань тэр хэмжээгээр одоо дасгалжуулалт хийсэн шиг хэмжээгээр бид нөлөөж үйлчилж чаддаггүй. А тийм учраас би доктороо үнэхээр одоо энэ хүмүүсийг монголчуудыг ингээд дасгалжуулалт аваад үнэхээр тэрний үйлчилгээ амьдралаа өөрчлөөсөө гэж чин сэтгэлээс хүсдэг мэдээж бас боломжтой үнж байна. Надад ч цаг зав боломж нь гардаггүй бас юу байлаа. А гэхдээ энэ удаад бид тэр гой боломжийг гаргая гэж бодлоо. Нэг 30 хүнээр дамжуулаад бүр олон олон монголчуудыг одоо тэр хэвэл одоо 30 хүнийг өнөөдөр би дасгалжуулалт хийгээд авлаа гэхэд тэр 30 хүн маань цаашдаа 30 хүний маань тэр амьдралыг өөрчилсөн арга барил маань ардлан байж байгаа. 300 монгол хүн эсвэл тэр гэхэл 30 мянган монгол хүн бүр 3 сая монгол хүн одоо энэ тэрийг сонсоод амьдралдаа бас хүнлийн хөрхөн өөрчлөлт ороод гэр бүлээ өөрчлөөд амьдралаа өөрчлөөд яваасаа гэж сэтгэлээсээ хүсэж байгаа. А тийм учраас энэ удаагийн одоо 30 хоногийн дотор 30 хүний амьдралыг өөрчлөё гэдэг маань яг цагаат бодод одоо 3 сая гаруй монголчуудаа яаж би олон хүнд хүрэх үлээ гэдэг сэтгэлээс нь гарч байгаа. Яаж энэ олон сая хүнд одоо хүрэх вэ гэдэг зорилго өвөрлж байна гэхлээр 30 хүндээ өдөрт одоо нэг хүнтэй дасгалжуулалт хийгээд тэрийг аудиогоор бичиж гисэн бодлого зорилготой байгаа. Тэр дасгалжуулалтыг аудиогоор бичснээр яах вэ гэхлээр тэр хүнтэй ижил төрлийн бэрхшээлтэй
асуудалтай байгаа бас нэг монгол хүн. Бас тэнд байж байгаа 10 монгол хүн, 30 монгол хүн, 50 монгол хүн, 100 монгол хүн тийм ээ. Амьдралаа бас шийдэх үү? Надад яг ийм асуудал тулгаад байсныг энийг шийдэх аргыг яг энэ аудион дээр ярьж байна гэдэг сэтгэл болж аваасаа гэдэг санаагаар бид нэр одоо айныг явуулж ин гэсэн. Тэгэхээр би өөрөө цаг зориулна. Би өөрийнхөө зүгээс өглөө болгон одоо Лондонгийн цагаар би өглөө болгон босоод өглөөд босоод одоо аль нэг монгол хүнтэй ингээд ярилцаад тасгалжуулалт хийгдсэн болсон хэнийг монгол хүнтэй ярилцаад тэр хүнд өнгөө тасгалжуулалт хийлээ гэхэд тэр хүн мэдээж үнэхээр одоо тэр тасгалжуулалтаас одоохоо урам агаар амьдралаа би ингэх юм байна гэдэг зоригоо олж аваад ямар чиглэлд би амьдрах хэвээр миний ирээдүйн зорилго юу юм бэ гэдгийг олоод мэдээд авчвал нэгдүгээр тэр хүний амьдрал өөрчлөгдөнө. Гэтэл дараа нь одоо тэр үед тасгалжуулалтын үеэр ярьсан сэдвэн маань аудиогоор бичигдээд өөр олон олон монголчуудад сонсогдоод олон олон монголчуудын амьдрал үнэхээр чин сэтгэлээс хүсэж тэмүүлж байгаа тэр юмыг нөлөөж өгөөд жинхэнэ нөгөө тэр хүний дотор байгаа асмаар байгаа тэр даймондын гаргаж ирээд асаагасаа гэж би чин сэтгэлээс өсч जैन тийм учраас энэ одоо 30 хоногийн дотор 30 хүний амьдралыг өөрчилё гэдэг энэ гоё урайнд ороо энэ асуудлыг одоо бид нэр дэлгэж ярьж байгаа юм аа. За энэ бол бас нэг талаараа маш гайхалтай боломж гэдгийг та ойлгоосай гэж би хүсэж байна. Яадвэ гэхээр ер нь хүн тий амьдралдаа илүү сайхан амжилттай сайн сайхан амьдрах юмсан гэж хүсдэггүй хүн гэж байдаггүй шүү дээ. Хүн болгол яг тэгж хүсдэг. Гэхдээ яаж гэдэг аргаа олохгүй төөрөөд тий мэдээж хэрэг амьдрал донд их олон зам байдаг. Алийг сонгох вэ гэдэг бол таны өөрийн одоо тий одоо хүсэл эрмэлзэл уур чадвар бүх юмнаас шалтгаалж байдаг. Гэтэл зарим үед та төөрчдөг тийм ээ. Надад ч гэсэн тийм асуудал тулгарч ирсэн гэвэл тулгарч л байсан. Гэхдээ хамгийн гоё юм нь юу вэ гэхээр амьдралын дасгалжуулагч гэдэг ийм мэрэгжлийг эзэмшсэн энэ хүнтэй та энэ туршлагыг одоо тий 10 хэдэн жилийн туршид олоод авсан энэ хүнтэй та ажилласнаара зөвхөн ганцхан цагийн дотор та өөрийнхөө амьдралыг ингээд гайхалтай өөрчлөлт тийм боломж олдож байгаа гэдгээрээ энэ бол маш гайхалтай зүйл байгаа байхгүй юу. Тэгээ би энэ талаар энэ маань юу вэ гэдэг талаар илүү дэлгэрэнгүй зүйлийг танд хэлж өгөхийг хүсэж байна. Та энэ аянд оролцохын тулд бид нар энэ аяныг ерөнхийдөө их богинохон хугацаанд зохион байгуулж байгаа. Гэхдээ энэ мэдээлэл өмнө нь бас имэйлээр танд хүрсэн байгаа гэж би найдаж байгаагаа дахин хэлэхэд таатай байна. Энэ маань 6 сарын 1-ээс 6 сарын 30-ны өдрийг дуустал 30 хоногийн туршид өдөрт нэг хүний амьдралыг өөрчлөхийн тулд өдөрт нэг цаг хийх дасгалжуулалтын үйлчлэгийг үнгүүгээр хүрэх гээд шийдсэн байгаа юм аа. Хүнд амьдралд нь олдож байгаа ганц боломж зүгээр нь хүлээж авахсаа гэж бодож байна. Яагаад гэвэл би энэ орнд ирээд удаагүй байгаа л да. Өнгөрсөн жил ирсэн. Тэгээ энэ орны ингээд бодит байдалтай танилцаад хүмүүс хэрхэн яаж өөрснөө амжилтанд хүрэхийн төлөө ингэж хичээ зүтгэж ингээд бусад одоо амьдралын дасгалжуулагч, бизнесийн дасгалжуулагч хүмүүстэй те яаж ингэж дасгалжуулалт авч их өндөр үн төлж ажиллаж байгааг би бол нүдэрээ үзэж мэдэрсэн хүний хувьд танд нэг зүйлийг хэлмээр санагдчихж байгаа байхгүй юу? Энэ боломжийг маш сайхан ашиглаад аваасай. Энэ чинь амьдралд чинь маш их өөрчлөлтийг танд өгч те магадгүй та энэ ганцхан цагийн дотор одоо тий үнэхээр өөрийнхөө хүсэл мөрөөдлийг бүр тодорхой нэг чирнийхээ төлөө бүр ингээд тууштай зүтгэснээр гайхалтай нэг өдөр өө би чинь ийм мундаг хүн байш шүү дээ би ийм юмд хүрэхийг хүсчээсээ яг хүрч чадлаа гэдэг ийм одоо тий гарцаа болоод авах юм бол энэ бол ёстой таны нэр насаараа одоо тий хүсэн хүлээж исэн нэг ганцхан цагийн боломж шүү гэдгийг би бас тань дахин давтаж хэлмээр санагдаж байна. Ингээд бид 5 сарын 27-ноос 29-ний өдрийг дуустал 30 азтан бол хүмүүсийнхээ одоо хүсэлтийг хүлээн авахар яг энэ үеэс эхлэн танд энэ сайхан боломжийг олгож байна. 5 сарын 30-ны өдөр бид шалгарсан 30 азтантайгаа холбогдно. За 30 азтан маань ямар хүн байх вэ гэдэг талаар одоо Моника маань бас ингээд илгэрэн мэдээлэл хүргэхээр байна. Тэр 30
подкастын маань ямар шоухан хүн байгаасаа гэж би хэлж байгаагаа би ерөөхдөө хэлье. Нэгдүгээрт бол ялангуяа миний хийдэг ажил ямар дасгалжуулалтын талаар үнэхээр жоохон ойлголттой болсон. Эсвэл манай байхын төлөө ялангуяа манай email list-д бүртгүүлсэн хүн байвал аюу зүгээр нэг талаар мэддэг ямар нэг мэдээллийг олоод авсан. Бидний заадаг онлайн уулзалтуудын бичлэгийг үзсэн. Тийм чиглэлийн хүмүүсийг байгаасаа гэж бодож байна. Огт мэдэхгүй бол бас яг орж ирчээ. Би миний амьдралыг одоо энд яаж өөрчлөх юм гэдэг буруу ойлголтоо ч юм уу эсвэл арай өөрөөс гэл ойлголтоор орж ирвэл энд юм бас тодорхой хэмжээний одоо зөв үр дүнгээ өгч авалж авч чадахгүй шүү дээ тий. Тийм учраас би хамгийн нэгдүгээр тавих шалгуур маань юу вэ гэхээр энэ хүн манай email list-д бүртгүүлсэн байвал их зүгээр гэж бодож байна. Тэгэх юм бол би илүү нөгөө сайн ойлголт үнэхээр дасгалжуулалтын чиглэлийг би ахынсан гэж хүсэж ирмэлцэж байгаа тэр хүмүүстэй л хүчиг гэж бодож байна. За хоёрдугаарт би ямар хүн байгаасаа гэж бодож байна вэ гэхээр ер нь бол өөрчлөлтөндөө бэлэн сэтгэл зүгээрээ би ер нь бэлэн ер нь зарим хүмүүс тэгдэж штэ өөрийгөө өөрчлөхөөс илүү өөр хүмүүсийг өөрчлөхөд яваад байдаг хүмүүс яд штэ. Гэхдээ энэ удаад бол бидний амьдралыг ер нь амьдралаа өөрчлөлтөд өөрчлөлт хийж идэг агуулдаг юм бид нар өөрсдөө. Тэгээд тэр сэтгэлгүйгээрээ бид нар би өөрчлөв би өөрчлөв чи би болох чи би болохын төлөө би өөрийгөө дайчлахад бэлэн байна гэсэн тийм сэтгэл зүйн нэгтгэлтэй байдал байж байгаа тэр хүмүүсийг би илүү олж таньж тэр хүмүүст одоо энэ гой азтан болох эрхийг нь олгож өгье гэж бодож байна. За дараагийнх нь нэг юм нь болохоор ер нь бол зориг тодорхой хэмжээний зориг нэг байгаасаа гэж бодож байна. Ягаад гэвэл Монголын нийгэмч бидний өмнө тавьсан зориг маань би бол яг цагаат бол одоо Монголын ядуурлыг ууралч хансан гэсэн зорилготой би ажилладаг. Монголын нийгэмдээ зөв юм хийгээд энэ Монголын хүмүүсийн амьдралын бэрхшээлийг шийдэх аргын заагаад өгч үгүй юм шиг ядуу амьдрахгүй шүү дээ гэдэг сэтгэлийг би өөрлөж ажилладаг. Тийм учраас би таних ч ус одоо ямар нэгэн тэр чиглэлийн сэдвүүтэ одоо тэр чиглэлийн төлөө сайн сайхны төлөө зүтгэдэг тийм нэг зорилгоороо надтай ус зэрэгцэж ажиллаж байгаа би бол дуртай яа одоо таних те а ямар ч юм ийм сайн хүмүүс л очроосаа Монголын нийгэмд бас нэг сайн хүн очроосаа гэдэг үгээр одоо таныг одоо биднэртэй зориг нэг одоо түүний төлөө зүтгэдэг тэмцдэг нийгмийнхээ байр байдлыг ойлгодог зөв үнийг дэмждэг өөрийгөө одоо юугийн өөрийгөө дайчлахын төлөө те өөрөөрөө дамжуулж энэ нийгэмд өөрчлөлт хийсэн гэсэн нэг тийм зоригтой хүмүүс байгаасаа гэж би бодож байна. Дараагийнх нь одоо миний хүсэж байгаа арга юу вэ гэхээр одоо ямар хүн байвал азтан болгомоор байна гэхээр ер нь юмаа нин үг ярилцах хүсэлтэй байвал аа зүгээр ер нь одоо яг дасгалжуулалт хийхэд хүний нэрийг нууцладаг л да тий гадагшаага одоо аудио болгоод битсэн ч гэсэн тэр хүний хин бэ гэдгийг хэлэхгүй тэр хүний хаана ажиллагийг нь хэлэхгүй тэгэхээр талаар одоо хувийн нууцыг нь хадгална. Харин яг яриан дээр ингээд бид нэг хувийн нандин юмудаа яриад ирэхлээр тэрэн дээр юу ч нэр гарах шаардлага байдаггүй. Хувийн одоо нэг нөгөө асуудлаа яриад эсвэл нөсөл нөрөөдлөө яриад энэ бүх нандин юмуудыг хэлгээд явж хахад би таныг одоо хүмүүс намайг юу гэж хэлэх болоо гэж бодхосоо илүү би үнэхээр юу гэж байна надад юу тулгараад байна гэдэг дээр анхаарлаа төвлөрөө түүнийг нэг нөгөө надад хуваалцах чадах хэмжээний тийм хүн байгаасаа гэж бодож байна. Тэгээд тэр хүнийг би олохын төлөө одоо нэмэг тойр зэрэгтэж одоо яг тэр зорилгоор одоо ажиллах болноо. За дараагийнх нь бас нэг юм энэ маань жижиг юм хөтлөөсөө бас зарим хүмүүсийг маш их шантруулдаг юм байгаа. Англи улсад байж байгаа гэхийн өөр өнцөг болно байж байгаа болохоор бид нэг цорын ганц Монгол байж байгаа ч юм уу гэхийн өөр өнцөг болно байж байгаа монголчуудтай харилцахад ерөөсөө Skype юм уу одоо тийм одоо онлайн технологиг ашиглаж холбогдохоос өөр арга байдаггүй. Гэхдээ ихэнх харамсалтай нь одоо маш олон хүмүүс одоо Skype яаж ашиглах нь мэддэггүй. Одоо тэг онлайн гэхээр л за байхгүй би энэ чинь ойлгохгүй юм чинь эсвэл яаж энэ чинь татаж мэдэхгүй шүү дээ гэдэг юм уу. Тийм нэг хувийн асуудлууд нэг жижигхэн тиймхүү асуудлаасаа одоо одоо юу гэв юм те энэ гой азтай байдлаас одоо ашиглаж магадгүй. Тэгэхээр би хамгийн түрүүнд одоо би таныг юу гэж хэлмээр юм бэ? Skype ашиглаад чаддаг байвал айгүй зүгээр. Эсвэл аргаа болоо. За ямар ч хэсэн би энэ азыг авахын төлөө тий. Энэ азтан болохын төлөө би ямар ч хэсэн Skype ашиглаад тодорхой цагийн дээр одоо орж ирээд цаг дээр одоо тохирсон цагаар орж ирээд ингээд ашиглаад чадчихсан гэдэг хүсэлтэй хүн байвал их зүгээр байх. Тэгээд ийм их хүн маш энгийн
тавхан зүйлийг одоо би ерөнхийдөө таныг таних чаддаг мэддэг одоо энэ чиглэлээр байгаасаа гэж бодож байна. Нэгдүгээрт нь манай имейл лист бүртгүүлсэн байгаасаа, хоёрдугаарт нь өвчлөлтөө сэтгэл зүгээрээ бэлэн байгаасаа гэж бодож байна. Гуравдугаар бидэнтэй зориг нэгтэй байгаасаа, дөрөвдүгээр нийн үгөө одоо зовлонгоо бэрхшээлээ одоо хүсэл мөрөөдлөө бид нартай хуваалцаад нэрээ нууцлах тийм хүсэл чадвартай тийм байгаасаа, тавдугаарт нь бид нар юу байна гэхлээр Skype ашиглаж чаддаг онлайн технологид ашиглаж чаддгүй маа гэхэд одоо чадчихыг гэсэн оролдлоготой сурахын төлөө одоо энэ боломжийг ашиглах бүрэн сонирхолтой юм байгаасаа гэж бодож байна. За бид 6 сарын болохоос өмнө 30 азтнаа ямар ч байсан тодруулаад авъя гэж зорж байгаа. За 5 сарын 20-нд одооноос 5 сарын 29-ний өдрийг дуустал бид бүхэл бүтэн 3 өдрийн дотор буюу 72 цагийн дотор танд одоо тий таны бидэнд илгээх дасгалжуулалтынхаа хүсэлтийг хүлээн авах болно. Яг энэ одоо дасгалжуулалтын гэрээний дагуу өөрийнхөө хүсэлтийг илгээх боломжтой байгаа шүү. За 5 сарын 30-ны өдөр бид бүх шалгарсан азтангуудтайгаа холбогдоод тухайн азны дасгалжуулалт одоо хийх өдрийг зоож өгөх болно. Шалгарсан азтангууд бидэнд 24 цагийн дотор өөрийнхөө боломжийг мэдэгдэж тий хизээ дасгалжуулалт авах боломжтой байгаа юм бэ гэдэг цагаа баталгаажуулах хэрэгтэй. Тэр тухайн хүн 24 цагийн дотор бидэнд хариу мэдгэхгүй бол бид дараагийн өөр нэг азтанг сонгоод цагийн хуваарийг нь оруулах болно. Ер нь тэгээд боломж гэдэг бол хязгаарлагдмал байдаг шүү дээ. Хин төрүүлж хөдөлсөн, хин үнэхээр хүсч тэмүүлж байна, тэр хүндэл зориулж энэ азтны эрхийг олох болохоор та анхаараарай, бас та үүнд оролцохоор хичээгээрэй гэж би бас нэмж хэлмээр байна. За азтангуудаас олон нийтэд зарлахгүй гэж бодож байна. Хэрв танд бид хариу имейл одоо бичээгүй холбогдоогүй бол та одоо тий азтан болж тодорхой хүн байна да гэж бодоорой. Бид зөвхөн одоо тий шалгарсан азтангуудаа л имейл бичих болно. Харин биднээс имейл хүлээж авсан бол 24 цагийн дотор хариу одоо бидэнтэй холбогдохгүй бол та цаг алдаад өөр хүнийг өөрийнхөө оронд оруулах болно гэдгээ бас санаарай. Ягаад гэвэл энэ одоо боломжийг алдахгүй төлөө таныг бас хичээгээсэ гэдэг үгнээс нь дахин сануулж хэлж байгаа юм шүү. Тэгэхээр яавал би таныг одоо азтан болох вэ гэдэг талаар би жоохон дэлгэрэнгүйлээд өгье. Бидний таныг одоо дасгалжуулалтын гэрээ өгөөд явчин. Тэгэхээр тэр дэсгэд дасгалжуулалтын гэрээн дээр та өөрийнхөө хүсэлтийг илэрхийлэхдээ доор харгуудыг хэрглэж агаад одоо азтан болох сэтлээ хүсэл эрмэлзлээ бид нарт илэрхийлээрэй. Нэгдүгээр нь бэрхшээлээ маш тодорхой илэрхийлж өгүүлээ гэж зүгээр. Илүү одоо азтангаас шалгуулж авахдаа ер нь бэрхшээл нь маш тодорхой байх юм болов. Ялангуяа бэрхшээл чинь хэн болгоны бас тулгардаг бэрхшээл үүтэй ижилхэн биш. Бүгд нэг ижил төрлийн юм яриад байв. Сонсож байгаа хүмүүст маань яг уйлгартай шүү дээ. Тэрний оронд би бас таны одоо үнэн тулгараад байгаа бэрхшээл нөхцөл байдал чинь бас бусдаас арай жоохон онцлог өөр тодорхой байж чадах юм бол илүү таныг бас илүү азтан болгож сонгоё да гэсэн сэтгэл маань илүү өрнө гэж бодож байна. Ягаад гэвэл бид нар яг ижил төрлийн бэрхшээлүүдийг 30 хоногт ингээ яриа заахыг хүсэхгүй өөр өөр төрлийн бэрхшээлтэй хүмүүсийг урьж оролцуулаад сонгож авахыг хүсэж байгаа. Тэр утгаараа би таныг бэрхшээл чинь маш тодорхой одоо илэрхийлэгдсэн байгаасаа гэж хүсэж байна. За дараагийнх нь мөрөөдөл зорилгоо тодорхой илэрхийлсэн байж байгаа эсгээс бас их шалтгаалмаар байна. Ягаад гэвэл том зорилготой тэр чинь тодорхой байж чадах юм болоод би улам илүү таныг яг тэрэн дээр чи яаж хүрэх вэ гэдэг архыг чинь олж авахын илүү хүчтэй тусалж өгнө. Тэгэхээр та тэр талаар мөрөөдөл зорилгоо бид нарт энэ хүсэлтээ илгээхдээ маш тодорхой илэрхийлж өгөөрэй гэж захих байна. А 3 дугаарт нь юу гэхээр та ер нь бол бусдаа сонцгоо яагаад таныг би одоо азтан болох ёстой юм гэдэг одоо талаараа хүсэл эрмэлзлээ ер нь илэрхийлж өгөөд илүү гоё штэ.
тийм ээ. Ягаад гэвэл тантай яг адилхан хүн хаач байхгүй. Тэгэхээр таны өөрийн чинь жинхэнэ хүсэл эрмэлзэл юм чинь шингэж өгсөн байв. Таны бичсэн юм дотроос гарч ирсэн байв гэдэг утгаа одоо за энэ ер нь их сонирхолтой юм байна шүү гэдэг юм аа гэдэг. Илүү жоохон хуцтай авч үзээ. Тэгээд таныг азтан болох нөхцөл байдал маань илүү жоохон өндөрсөн гэж бодож байна. За дараагийнх нь болохоор нэг одоо шалгуулт нь гэх юм бол яавал та азтан болох вэ гэхээр энэ видеог үзэнгүүтээ хамгийн түрүүнд төлөсөн үнийг битээр сонгож аав. Ягаад гэвэл олон хүмүүсийн ийм мэдээг үзснээхээ дараа оо бүгд ажиллах болоо явчих штеп. Тэгэхээр хамгийн түрүүнд хамгийн хурдан хөдөлсөн хамгийн хурдан одоо энэ одоо бидний үзсэн энэ видеог үзэнгүүтээ дараа хүсэлтэд явуулаад энэ сэргэлэн тэ авхаалчтай тийм хүн байх юм болоо бид нар илүү жоохон тэ нааштай бас мэдэрч ойлгож авна штеп тэ. Тэгэхээр та би таныг маш хурдан хөдлөрөө гэж бас нэг сануулах байна. За 5 дугаарт нь болохоор бас хамгийн зөв сэтгэлтэй хүн байгаасаа гэж бодож байна. Ягаад илүү одоо юмыг олж харахыг одоо ер нь зөв сэтгэлтэй хүн маань ямар юугаараа ялгардаг вэ гэхээр нийгэмдээ юм хийж хэнсэн ер нь сэтж байгаа ажил одоо хийж байгаа бизнес одоо санаа зориг суралцж байгаа сургалт одоо сургууль тий эрхэн одоо өөрийнх нь бүр тэмүүлээд байгаа тэр зориг байдаг шүү дээ. Тэр маань нийгэмд хэрэгтэй зөвхөн өөрийнхөө одоо зүгээр оби нэг ин кичгэнсэн кичгэнсэн гэдэг хувийн сонирхлоос илүү тэр маань жоохон илүү жоохон даваад нийгэмдээ бас нэг юм хийчихсэн эсвэл тодорхой хэмжээний одоо бэрхшээлийг асуудлыг шийдчих хийсэн гэж зорж байгаа болоод би бас тэр чинь үнэхээр гарч ирээсэ гэж бодож байна. А тэр юм чинь гаргаж ирээд юм зөв сэтгэлтэй зөв бодолтой зөвхөн өөрийнхөө хар амыг бодоод байхгүй өрөөл бусдын амыг одоо шийдэхэд нь бас би хувь нэмрээ оруулчихсан гэдэг сэтгэлтэй хүн байвал би илүү жоохон одоо юу гэвэл ацтан болохын төлөө бид илүү сэтгэл гаргаж ойлгож тэр хүнийг арай өөр өнцгөөс олж харах болно. Тэгэхээр ийм 5 одоо байдлаар бид нэр ацтанга сонгож авна. За ингээд та ямар зүйл хийх юм бол азтан болох вэ тий. Би энд 3 зүйлийг танд хэлж өгье гэж бодож байна. Энэ видеоны доор байрлуулсан линкээр дасгалжуулалтын гэрээг татаж аваарай. Гэрээтэйгээ танилцаад асуултуудынхаа хариултыг Mongolian Life Coach @yaha.com email хаягаар яг одоо бичиж бидэнд илгээнэ үү. 5 сарын 30-ны өдөр email-ээ шалгаад даруй хариу одоо бидэнд илгээгээрэй. Таныг азтан болгон шалгаруулсныг мэдхгүй одоо тий эмэйлээ шалгахгүй явсаар энэ боломжийг алдах юм бол маш харамсалтай шүү дээ. Энэ сайхан боломжийг битгий алдаарай гэж би дахин танд хэлмээр байна. Би таныг азтан болоод тий энэ Монгол улсынхаа ирээдүйг үр хөвгтөө үлдээх хэмтэй бусдад одоо хийсэн бүтээсэн юмтай гайхалтай чадварлаг нэгэн болоосэй гэж үнэхээр чин сэтгэлээсээ хүсэж байна. Энэ боломжийг хідүүлээ сайхан ашиглаад авъя. Гэхдээ ер нь бол ингээ ажиллаад байхад амьдралд үн цэн оо байхгүй зүйл, үнгүй зүйл байх юм бол нэг тэгсийгэл нэг санаанд ормооргүй байдлаар хүмүүс өнгөрөх нь нэг байдаг. Гэхдээ энэ боломж бол зөвхөн одоо тий ганцхан удаагийнх учраас та энэнд нилээ сайн ач холбогдол өгөөд үнэхээр сайн амьдралаа тий өөрчлөхийг хүсэж байгаа бол энэ таны боломж шүү. Энийг битгий алдаа гэж би дахин танд хэлмээр байна. Ингээд танд энэ гайхалтай өдрийн боломжийг өөрийн болгож ашиглаарай. Утгахгүй дасгалжуулалтынхаа хүсэлт одоо таны имейл рүү ирэхийг бэлэгдээд энэ өдрийнхөө бичлэгийг өндрлё. Ингээд дараа уулзлаа. Баяр таа. За баяр таа. Тэгээд танд өнөөдрийн маань одоо гоё аз хэмэр ивэх болтугай би таарий өгж байгаа энэ гайхамшигтай боломжийг та одоо яг шүүрээд аваарай гэж бодож байна. Тэгэхээр дөнгөж сайн манай Нямагийн хэлсэн 3 алхмыг хийгээрэй. Нэгдүгээр тэр маань юу вэ гэхээр энэ доор яг энэ видеоны доор байж байгаа энэ линкийг тий дараад юугаа дасгалжуулалтынхаа гэрээг татаж аваарай. 2-р Mongolian Life Coach гэдэг имейл хаяг руу татаж авсан гэрээнийхээ асуултыг хариулаад имейлээр бичээрэй, асуултыг хариулаад бичээрэй. 3-р юу вэ гэхээр бид нэр таны явуулсан тэр хариугийн чинь 30-ны өдөр бид нэр ад шалгарсан адстанга 30-ны өдрийг илгээх болно. Тэгэхээр даруй тэрийг 30-ны өдөр имейлээ заавал шалгаж агаад
имейл танд руу 93-т нь хариу доорно үлдлээрээ. Тэгээд ийм гурван алхам хийгээд би таныг адсан болоосаа гэж хүсэж байна. Тэгэхээр ирэх 7 өнөртөө ирэх сард тэгээд 6 сарын 1-ээс 6 сарын 30-ны өдрийг дуустал би таныг хин нэг нь аль нэг одоо тэр 30 суудлын нэгийг нь олж аваад бид нартай цагаа тохироод ажилласаа гэж бодож байна. Тэгээд би таныг одоо хайхалтай амьдрал руу хүргэсэн чадваржуулж байгаадаа бид үнэхээр сэтгэл хангалуун байх болно. Аа тэгээд тантай зэрэгцэн одоо танд энэ боломжийг олгож байгаа Нямада баярлаа. Аа тэгээд танд ч гэсэн энэ өдөрт одоо энэ азтан болохоор өнөөдөр энэ видеог үзэж хагаад би таарах баяртай байна. За тэгээд эргээд удахгүй уулзцаая. За баяртай.